баялаг бүтээгч энэ нэвтрүүлэгт орсноор бас хүмүүс танигдчихтэй. Ингээд Монгол даяараа л одоо бид нэрийг бас мэддэг болсон байна шүү дээ. За ингээд өнөөдөр бас номны нээлтэнд ирж одоо бас баяртай байна. Ингээд шилдэг 50 одоо баялаг бүтээгчдийн нэг болсон даа бас баяртай байна. Тэгээд мэдээж энэ баялаг бүтээж байгаа энэ үйлдвэрлэгч байгууллагууд бол мэдээж энэ баялаг бүтээгч энэ нэвтрүүлэгт орсноор бас хүмүүс танигдчихтэй. Ингээд Монгол даяараа л одоо бид нэрийг бас мэддэг болсон байна шүү дээ. За ер нь бол манайх руу холбогдож байгаа гэдэг юм уу те хөдөө орон нутгаас ч юм уу одоо ер нь 21 аймагаас л ер нь холбогдож байна. Баялаг бүтээгчээр л танайхыг үзлээ, харлаа. Аа тэгээ бүтээгдэхүүн сонирхж байна л гэсэн байдлаар ер нь бол ач холбогдлоо маш өндөр байж байгаа. Хөдөлмөрлөж байгаа хүн бүхэн баялаг бүтээгч, баялаг бүтээгч информ доо сайхан амьдарсай.